Нана. Нана, нааш тал нь байхгүй шүү дээ. Нөхөө. Тал нь байхгүй шүү дээ. Хөл нь хаазээ. Хөл. Өө, ийм жижигхэн хөлтэй юм уу? Зөө зөө зөө. Нүд нь хаана вэ? Нүд. Аа, ямар эвгүй нүдтэй юм бэ тийм нөхөө. За, хамар нь хаана вэ? <gasps> Надад арилгачлаа шүү дээ. Ханаач ч юу. Чи арилгаа хийчлээ шүү дээ. За, нэг тэгвэл дахиад зурчих за. Дахиад нэг зурчих. За, эли аав зурж өгье. Анта. Энэ арай аав нь ийм гоё гоё юм зураад өгье. За. Аа. Юу вэ нөхөө? Юу вэ? Ава. Мандал мөн үү? Мандал байна уу? Мандалын чих нь хаана вэ? Өө, тэнд нь шүү дээ. Нүд нь хаана вэ? Нүд тэр нь хамар хаана вэ? Хамар. Тий, хамар. Өө, тэр шүү дээ. Ам нь хаана вэ? Ам. Ам. Өө, тийм шүү дээ. Одоо тэг үс нь хаачиж юу? Үс вэ нү? Өө, үс уг нь тэнд байх ёстой шүү дээ, тий? Аав нь үсийг мартчихсан биш. Заав нэг үсийг зурч. За, болоо. Хацар хаана вэ? Наа чи үс нь минь хөө. Хацар нь хаана вэ? Хацар. Хацар. Хацар тэнд байх ёстой тий. За, нэг хацрын энд нь бас ингэж зурчи. За, ингээд энэ хацрын. За. Эрүү хаана вэ? Өө, хэл хаана вэ минь хөө? Хэл нь. Хэл нь минь хөө аман дотор нь байх ёстой тий. Тий, за аав тэгвэл хэлийг зурч ингээд. За, одоо хэл нь хаана вэ минь хөө? Хэл. Хэл нь хаана вэ? Өө, хэлийг тэнд зурчлаа шүү дээ. За, дух хаана вэ минь хөө? Дух. Дух нь хаана вэ? Өө, энд дух нь байх ёстой тийм ээ. За, энд ингээд дух байх ёстой тий. Ваа, чисто мундаг юм байна тий. Баярлаа. Баярлаа. За, минь нааша арай. Баяртай. Баяртай. Баяртай.